Сайн байна уу? Энэ өдрийн мэндийн хургийн энэ бичлэгээрээ би Солонгосын их сургуульд хэрхэн хэлсэн суралцах салбар болон суралцсангаа хэрхэн тэтгэлэг авах мөн цагийн ажиллах боломжтой гэдэг талаар ярилцъя гэж бодлоо. Хамгийн анх Монголоос Солонгос руу сургуульд ирэх хоёр аргаар хэлжүүлдэг байгаа. Нэгд нь болохоор дуучлалын компаниар дамжуулж ирэх, хоёрд нь болохоор өөрөө сурахыг хүссэн сургуулаа интернетээс хайгаад бүртгүүлэх тийм арга байдаг. Тэгэд дуучлалын компаниар дамжуулж ирэх хамгийн давуу тал нь болохоор илүү баталгаатай байдаг. Тэгээд дуучлалын хөлсөөл төрчилчих юм бол ингээд цаанаас материал их чи орчуулад ингээд сургуультай чи холбоод өгдөг. Харин тэрний сул тал нь болохоор тэр дуучлалын хөлс нь айгүй үнэтэй байдаг. Тэгээд хоёр дахь арга болох өөрөө бүртгүүлэхний хамгийн давуу тал нь болохоор өөрөө ингээд бэлдээд хийгээд өгч байгаа болохоор ямар ч дуучлалын хөлс шаардлагагүй. Харин сул тал нь болохоор тэр бэлдэж өгч байгаа материалаа сайн хянахгүйгээр суулдаад тэнцээгүй хариу авах магадлал ихтэй байдаг. Тэгээ миний хувьд болохоор хамгийн анх Солонгос дуучлалын компаниар хэлний бэлтгэл ирээд тэгээ тэр хэлний бэлтгэлээс их сургуульд орохдоо өөрөө интернетээр бүртгүүлж орж ирсэн байна. Тэгээ миний хувьд ингээд өөрөө интернетээр бүртгүүлж орж байгаа хамгийн анхаарах зүйл нь болохоор намтраа зөв оновчтой бичих хамгийн чухал байсан. Тэгээд тэр намтраар ер нь бол их сургуульд бараг авдаг гэж хэлэхэд илүүдэхгүй. Тэр намтарт нь юу байдаг вэ гэхлээр одоо энэ сургуулийг яагаад сонгосон? Тэгээ энэ мэрэгжлийг бас яагаад сонгосон? Энэ сургууль сурангаа яг яаж суралцах төлөвлөгөө? Тэгээд энэ сургуулийг төгсөөд яг хаана юу хийх? Тэгээд яг ирээдүйн төлөвлөгөө зэрэг тийм зүйл багцсан байдаг. Тэгээд үүнээс гадна бас бэлтгэх тийм материалууд байдаг. Тэгээд би анх шууд 12-оо төгсөөд ирсэн болохоор төгссөн гэрчлэгээ бол буюу апстил. Тэгээд илэн ороход мөн Токионо хэрэгтэй гэдэг болохоор Токиононы хуулга зэргийг хэлсэн байх хэрэгтэй байдаг. За дараагийнх нь болохоор Солонгосын сургуульсан хэрхэн тэтгэлэг авах вэ гэдэг. Солонгосын сургуулиуд нь өөр улсуудын сургуулийг бодвол гадаад оюутанд зориулсан тийм тэтгэлэг нь аягүй сайн өгдөг. Хувийн сургуульч бай, улсын сургуульч бай ер нь гадаад оюутанд аягүй сайн тэтгэлэг өгдөг байгаа. Тэгэд тэр тэтгэлэгийг авах хамгийн чухал шалгуур нь болохоор хэлний оноо байдаг. Тэгэд хэлний оноо нь болохоор солонгос хэлний оноо ч байсан бол англи оноо ч байсан болдог байгаа. Тэгэд анх хэлсэн орохдоо Токио оноогоор тэтгэлэг авч ороод тэгэд суралцж байгаа хавцтай голч дүн айгүй сайн байх юм бол Токио оноого ахиулаад тийм байх юм бол тэр чинээгээрээ айгүй сайн тэтгэлэг авах боломжтой байдаг. Тэгээ ганцхан солонгос хэлний оноогоор биш англи хэлний оноотой өнгөтөж гисэн ингээд англиар хичээлээ сонсоод ингээд тэтгэлэг авах боломж айгүй их байдаг. Бичлэгийн хамгийн сүүлд нь цагийн ажил хийхэр боломжтой гэдэг талаар ярилцъя гэж байна. Солонгос цагийн ажлын тийм ажлын байр тийм айгүй их байдаг болохоор гадаад оюутнууд ч гэлтгүй солонгос оюутнууд аюу их ажил хийдэг. Тэгэхдээ тэр ажил хийх тэр цагийн менежментээ сайн гарах хэрэгтэй гэж боддог. Тэгээд сургалтын төлбөрөө хийх гэжнийгээд хичээлээ хийхгүй ингээд ганцхан ажилтаа төлрөөх юм бол гадаад сурсан хэрэг байхгүй болж байгаа байхгүй. Тийм болохоор цагаа сайн ингээд тохируулад тэгээд жоохон өөр амралтын цаг буюу тийм хичээл хийх цагаа сайн төлөвлөдөөд явбал солонгост тэгээд ажил хийгээ суралцах аягүйх боломжтой гэдэг. Хамгийн зөв суралцах арга нь болохоор хичээлээ сайн хийгээд тэтгэлэг авангаа амралтын өдрүүдээр тэгээд өөрийн хэрэглээний мөнгийг олж тэгээд ажил хийх нь аягүй зөв гэж боддог. Тэгээд анх ирсэн хүмүүсд нь болохоор ингээд ажил хийгээд тэр хэмжээгээр мөнгө олж байгаа болохоор мөнгөний амьд ороод ингээд хичээлийн хаяачууд ингээд ажлыг явцдаг. Тэгээд энэ нь болохоор жоохон дими юм байгаа. Эхлээд дуусгая. Тэгээд солонгос болон солонгосын бусааны талаар сонирхсан хүмүүсийн ийм бичлэгнүүдийг үзээрэй. Тэгээд баяртай.